Өглөөний мэндийг хүргэе монголчуудаа Eagle News-ийн өглөө хөтөлбөр Чингэлтэй дүүргээс үргэлжлэх хүрч байна. Тэгэхээр монголчууд маань бас Баян хүрийн хорхон ааруул гэхээр бас сайн мэдэх байгаа. За энэхүү бас ааруулыг бас үйлдвэрлэдэг бид Пүрвата бас уулзаад танд өглөөний мэндийг хүргэе. За баярлалаа. Та нөхдөд ч гэсэн өглөөний мэнд хүргье. Монголын нийт ард түмэндээ энэ сайхан өдрийн мэндчээ бас тавш талимжуулж одоо хүргэж байна. Энэ ч би олон төрлийн гэдээ хийдгүй. Төрийн урганы үндэс нэг ургуулын хасаар гаргасан. Өхрийн эслэг цагаад нэг хөрөнгө гэдэг юм гаргаж аваад тэр одоо миний аавын одоо тэр Мааран байсан хүн тэрний одоо эмчилгээ сувлын Мааранбын эмчилгээ сувлын номонд бичсэн байсан жороор тэрийг гаргаж аваад тэгээд одоо тэрэнд оюуны өмчийн эрх аваад ингээд одоо ажиллаж байна. Тэр өхрийн айрга бүлэт тосын авна эсгээд. Дараа нь одоо тэр айргийнхаа тосыг авчихсны дараа айргийн шарт тус гаргаж ирнэ. Учаас 40 минут хугацаанд ирсэн яриглагч манай үйлдвэрт 2 цех үзээд цагаатаны цехтэй 3 цехийг үзээд ааруулын цэвэрлэх. Тэгээ 2 цаг 10 минут надтай миний үлгэрийг ярьсан да. Би одоо та нарыг яриулах үлгэр яриад байгаа үү. Яг ингэж одоо яриглагчаа ярьсан. Тэгээ яриглагчийн онтаар би 7 удаа орсон. Яриглагч надыг нэг л удаа би маргааш гэрмаа явах гэж байна. Хөрөө ах минь 20-30 минут хугацаатай хүлээж авъя маргааш өглөө. Би нөгөөдөр явах гэж байна гэдэг юм. Тэгээд тэр яриглагч дээр орсон чинь 20-30 минут хугацаатай хүлээж авсан яриглагч надтай цаг 20 минут ярьсан байсан шүү дээ. Тэгээд сүүлд нь яаж байсан. За би тэгэхээр бас үргэлжлүүлээд бас цагаан эдийнийхээ цэгт нь бол орж ирээд байна. За ер нь та сүүгээ ер нь хаанаас авчиж одоо цагаан эдээг ер нь хийдэг вэ? Би уг нь анх эхлэхдээ бол дандаа малчтаас авч яасан. Нөгөө Улаанбаатар хотод төрсэн 24 нэгдэл сангаа жоохон саачиг үгдэн таньдаг байсан. Тэгэд бүгд төвчилж авсан байж байгаа. Батчумбраас авч яасан манайх сүүг алдаа өөнөний сүүгээр. Одоо өөр 2007 оноос хойш хөвгөртэй болсон. Одоо 7 өнөөс хойш байна. 7 өнөө манай өдөрт нэг 2 сааманда нэг 90 литр сүү өгдөг юм аа. Би энэ спиртний торхтой Монгол спирт орж ирж байсан. Энэ дээд талд бүтөө байдаг. Тэгээ ийм одоо 2 одоо бөглөөтэй канастрын бөглөө шиг. Ийм юм хөрөөдөж авч ягаад энэ спиртний хөлсний зөрөлтэй савнд би анх эхэлж одоо энэ цагаатаа хийсэн. Дараа нь одоо энэ Архангай аймгийн Жарган цумын хойд талдаар тэрний хойгоор одоо тэр их өндөр уул көвсгөл жаргалтын заагаар одоо сэлэн морин өрсдөг. Сэлэн морины эхнээс одоо тэр Жаргантын одоо залуучууд миний шавнарт көсөлт гаргаж яж ийм модон торх сайлын хувин гэлгэж эхэлсэн. Энэ жоохон намхан болчихсон байгаа юм л да. Нөгөө ухаж хийх нь одоо нөгөө дээр үеийн ухдаг аргаас одоо өөрөөр угсан. Энэ торх ямар ч зүйдэл байхгүй, хагсахгүй. Оёорынх нь одоо тэр доод талын оёорын одоо тагалсан одоо тэр үл ясны хүртэл одоо ясаа ширхэг зүйдэл байхгүйгээр тэгж хийсэн. Ямар цай завсаргүйгээр хийсэн. Учираас хагсдаггүй. Ийм модон торхнууд хийлгэж оруулж ирж цагаатайгаа боловсруулж байна. Ер нь сүүгээр одоо хэдэн төрлийн бүтээгдэхүүн хийж байна? Манайх бол зөвхөн Монгол үнээс сүүгээр 13 нэрийн бүтээгдэхүүн хийж байна. Тэгвэл хонья манайх ингэнийх гэдэг ингээд одоо сүүгээр хийх юм бол олон болно. Гүнээс сүү гардггүй саам гарна. Саамаар бол энэ монголчууд одоо хийчихсэн эсгсэн одоо ундаага айрг гэж нэрлэдэг байгаа. Хэрвгүүнээс сүү гардаг юм бол ягаад монголчууд цайгаа сүүлээгүй юм. Хэрвгүүнээс сүү гардаг юм бол монголчууд ягаад
ааруул идэх хийгээгүй юм. Ягаад бислэг шахаагүй юм. Ягаад ээзгээ ширгээгүй юм шүү ярьдаг байхгүй юу. Түүнээс сүү гардггүй, хэвдгөө малаас сүү гардггүй, саам гардаг байхгүй юу. Тийм учраас тэр одоо бусад дөрвөн хошуу малын сүүгээр бол айраг эсгэн. Тэгээд одоо гүнээс бол нэг л төрлийн одоо айраг биш цэгээ. Цэгээ гэдэг бол монгол нэр, чигээ гэдэг бол манай дөрвдүүдээ яриа. Тийм учраас энэ одоо цэгээг одоо хийдэг гүнээс амар. А бусад малын сүүгээр бол дөрвөн хошуу малын сүүгээр 13 гэх чинь одоо маш олон нэр төрлийн бүтээгдэхүүн хийж болж шүү дээ. Би малын сүүнээс хаягдгүй технологи нэвтрүүлсэн хүн. Шар сүүгээр ундаа хийж байна, чихэр хийж байна, барайн хийж байна. Одоо энэ цэлчгнүүр гэдэг эрхэ хуурны дата нэг жоохоо юм киттас орж ирчээ жимсээ шүүсээр хийсэн. Желотыг хийж агаад. Энэ хүүхдүүд 50 төгрөгөөр аваад гүгэд шүү дээ. Одоо Баян-Хонгор аймагт одоо миний сурсан шавнар одоо тэр цэцгнүүр чинь 100 грамын савн савлчгаад 500 төгрөгөөр малын сар шүүгээр хийсэн цэцгнүүрийг 500 төгрөгөөр худалдаж штэ. Алсагчаасан шар сүүний 100 грамын 500 төгрөг болж ийнэ гэж бодохоор Монголын ард түмэнд маш их нөөц болцоо байгаад мэдгэж байгаа штэ. Малын сүүнд байдаг уургийг хязгаарч хэнч ямар ч машин техник ялгаж авч чаддгүй юм байна. Сүүний чихрийг дэлхийд ялгаж авсан одоо шинжлэх ухаан байхгүй гэдэгт яг адилхан юм байна гэж ойлгож байгаа. За тэгээд ийшээ явах чинь одоо манай цөчгийн тосны үйлдвэрлэл төмөр сав суулгах хэрэгжилж байгаа. Гэхдээ балзын вараа баг гардаг. Ийм одоо төмөр хувийн савнууд. Балзын вараа баг гардаг төмөр хувийн сав хэрэглэнэ. Мэрж. Хөнгөн цагаан сав бол одоо маш их одоо бал гарна. Одоо хөнгөн цагаан данхыг ингээд арчхад, хөнгөн цагаан тоогыг ингээд арчхад гар одоо бал болоод байж идэг штэ. Монголчууд балтаа завтай ийм сав суулгах күнсэндээ хэрэгэлсэн буюу химийн хортой сав суулгах хэрэгснээс болж одоо хор товдор их буюу болж байна. Ялангуяа шаарлах гэдэг нэг өвчин байна. Тэдний хүүг шаарлаад орчих гинэ гэд. Элэгний өвчин, цөсний өвчин чинь. Энд чи хүний үед байх ёстой тоглоны хэмжээ, төмрийн хэмжээ нэмэгдснээс болж күнд үүсэж байгаа өвчин шүү дээ. Тийм учраас энийг болгоод бид нар энэ одоо цөцгийн тос цогтөг энэ машин энэ цүүний тос ялгадаг сепаратор машин хоёроос өшөө энэ төмөр савсуулгаас цөцгийн тосноос шиг юмд бид нар айраг Монгол цагаан дандаа төмөр савсуулгах хэрэгэлдэг. Дандаа хүчтэй зорилттой певер савсуулга палстматн ийм хэрэгэлж байгаа. За тэгээд энэ чинь хорхоо харуул кек гэдэг одоо машинаар киттээс одоо 450 мянган төгрөгөөр махны машин шиг юм ганцхан юм хошуутай. Тэгээд тэрэн дээр одоо ийм том дэлгэсэн дээр харуул хатааж болохгүй шүү дээ. Тэгээд тэрэн дээр бол одоо энэний дайтал өргөн юм байх юм уу яах юм. Одоо нэг төө өргөн тийм дэлгэсэн дээр харуул хатаахаар юм хийх ийм машин орж. Тэгвэл манайх энэ хорхоо харуул шахдаг шахурах гэдэг юмыг би миний хөвгтөд машинаар хийнэ сүүний өдөр машин хийх маань гэхээр нүгөө. Ингэж хийх ёстой. Энэ төмрийн балзын нэг дугаарт баг орно. Хоёр дугаарт нэг хөдөлмөр ахи болно. Одоо нэг торт нэг крем тавьдаг нэг ганцхан хошуутай нэг юмар ард түмэн эргүүлээд одоо хорхоо харуул хийж байгаа усуд байна. Тэгээ шоуны баас шиг юм бөндгөрөндгөрөм хийгээд. Тэ тийм биш. Энэ бол нэг ээлжиндээ 7 гарна эсвэл 9 гарна. Ягаад гэвэл зэрэг энэ дэлгэц уртаашаа метр 95 см-ийн урттай. Өргөнээрээ 95 см-ийн өргөн тийм торон дэлгэсэн дээр. Өөрөөр хэлбэл күнсээ зөрүүлэлтэн одоо тохирох күнсэнд одоо элд бензин аюул учруулахгүй байх юм сатурхан торон дэлгэсээр манайх ааруул хатааж байгаа юм. За тэгээд дараа нь одоо энэ төхөөрөмж байна. Энэ бол яадаг хөтөл зэрэг айргийн шар тос. Нөгөө цөцгийн тосоо энд аваад угааж байгаа юм. Цэвэрлж байгаа юм. Тэгээд эргүүлээ савлна. Савлахлаараа дандаа жижигхэн сав суулгнуудад одоо савлнаа. Өөрөөр хэлбэл манай айргийн тос ингээ савлаа тавьчихсан одоо энэ 3 сар хадгалагч байна энэ айргийн тос. 3 сар. Энэ айргийн шар тос одоо 3 сар хадгалагч байна. Энэ бүтэн нэг жил хадгалагдана. Тэгэхээр энийг одоо нөгөө ам наадаг машин байна шүү дээ одоо энэ чинь. Энэ ам наадаг машинаар ингээ тагнаа наачхтай зэрэг хөгжөрч шүү дээ. Тийм учраас энэ чинь одоо энэ айргийн шар тос цөцгийн тос гэдэг хаягаа дээр нь агаад цэвэр хадгалаад одоо хадгалах нөхцөл тээвэрлэх нөхцөл цэвэр байлгаад ингэж хийн. За тавгны идэ гэж ярьлаа төрөн би. Бадам жуна хийдэг завчаасан гэдэг. Энэ тавгны идэ хийдэг юм 4 кон гэв. Энэ кевний К гэж одоо шал онда.
Тэгэд энэ ч дээрвээс одоо манайх уламжилж ирсэн улбаавны хэв байна да одоо энэ улбаавны хэв бол одоо кених баг байгаа үз ингээд. Тэгвэл энэ одоо энэ ааруул хэвлэг саран хэвний энэ Евенгийн одоо хэвнүүд бол их гүн ухалтай ингэж хийдэг. Энийг одоо хийдэг залуу манай компани юуны цагаан надад сангийн дэмжигчүүлж гисэн залуу Баян Хонгор аймагт энэ сийлж өгнө. Энийг бүр Монгол залуу өөрөө сийлээд тэгээд Монгол хүнээр сийлүүлж байгаа. Энийг сийлд би Монголын 289 сум хийсэн хүн. Тэгээд одоо энийг сийлдэг хүн хаагаад болоогоос Баян Хонгорт буянтай залуу таарлж энийг сийлж өгч байгаа юм. Тэгээд энийг одоо малчид ингээд 4 комын хэв аваад тэгээд одоо тавгныхаа цагаа идэг үйлдвэрлэж тавгаар хийдэ засч чана ард түмний захалгаар хорим найр өндөр настан алдар гавныхаа баяр ёслол тэмдэгс хүмүүсд одоо энэ тавгныг хийж өгч манайх цагаан сар болгоноор одоо энэ доор хаяхад нэг 40 50 дээр хаяхад 80 90 одоо ийм таван үер засан тавгныг нийлүүлж байгаа юм аа. Бидэнтэй хамтдаа үзэгч та бүхэнд баярлалаа. За хөтөлбөрөөс үргэлжилж байна. Тэгэхээр гэрийн гадна бас яг арт шахаад бол тавьсан байна л да энд. Тэгэхээр бид нэр монголчууд ихэнх нь одоо энэ тарганы болсон сүйний таргаар бүрсэн арсаар харуул хийж байна. Энэ маш богино хугацаанд хөгжирч байгаа. Хадгалт хугацаа богинож байгаа. Ягаад гэвэл зэрэг нэгдүгээр сүйн болсон байгаа. Хоёрдугаар тарганы хэтгэрийн хэсгэж байгаа. Гуравдугаарт нь болсон сүйнээс гарсан бүтээгдэхүүн чанар намархан мууддаг байхгүй юу. Тэгэхээр манайх шим сүүгээр өхрийн сүүний айрыг исгээд ямааны сүүний хоньны сүүний айрыг исгээд тэр айргаа бүлээд тосыг аваа тогоо нэрээ дархин авчихад тэгээ гарч ирсэн цагааг одоо боц гэдэг жинхэнэ монгол нэрнэ. Хадагчууд цагаа гэж нэрлэдэг байгаа. Энэ бозоо шүүгээд шар сүүг нь шар сүүг бүтээгдэхүүн хийн. Тэгээд энэ арсаа шахаж ямар шар сүүгөө болгоод ямар сүүний тусал байхгүй, усны тусал байхгүй болгож хагаад энийг одоо бид нэр эргүүлээд энэ шахсан байгаа арч зүсээд хуруу тавьдаг монголчууд боломжтой. Үгүй бид нэр эргүүлээд горийн шиг нунтгална. Горийн шиг нунтгалсан арсандаа 1 кг арсанд одоо хийдэг хэмжээгээр нэлсэн чихрээ хийгээд тэгээд одоо тэр арсаараа шууд хорхоор шахдаг шахургаа шахна. Тэгэхгүй Кевин жижиг ааруул 5 күнтгэлийн 5 нийтээ хийнэ гэх юм бол энэ ааруулыг эргээ ширгэн тогоонд тос хойдог шиг хайлмаг хайлдаг шиг хутгаж хуурч ширгээгээд ямар ч чиг туслахгүй болгож хагаад тэр Кевин жижиг ааруул тэр 5 нийтээ хийхэд нэгдүгээр тамтан сайхан болно хоёрдугаарт нь тэр ааруул хаагарч өөрдөггүй хөгзөрдөггүй болж байгаа юм. Ер нь одоо тэр шим сүүгээр хийсэн исгсэн эслэг цагаадаас гарсан аарс бол хөгзөрөхгүй. Бүтэн одоо монголчууд ярьдаг шүү дээ. 3 жил хадгалсан монгол өхрийн шар тос одоо күндэм бол даа гэж ярьдаг. Эм гэхээр кимийн хор болно да. Одоо энэ хороор эмчилдэг учраас андгаах энэ одоо юунд Европ хэлбэрт хэрэгжилж байгаа бүх эмч юм бол дандаа хор өвчин хороор тусдаг учраас тэр хорыг хороор эмчилж байгаа. Тэгвэл монгол цагаат дэне гэр хүнийг эмчил сувлна гэдэг маань жинхэнэ байгалийн гаралтай. Север экологийн бүтээгдэхүүнээр хүнээ эмчил сувлдаг. Тэр хүмүүсийн өсөлт болчиход эрүүл мэндийг хамгаалдаг юм байсан байна. Тэгээ одоо бид энэ арсыг аваад одоо энэ арсыг шахахад хүртэл одоо ингээд көдөн ус зүгээр 2 хавтаа юм дунд шахаад байгаа шүү дээ. Тэгэхээр миний энэ модны дээд тал нөхгүй шүү дээ. Гэтэл энэ доод талд нь байгаа мод дундаа нөхтэй байгаа үү? Тийм байна, нөхтэй. Энэ нөхтэй байдаг учраас нөхтэй зэрэг нэгдүгээр энэ арсын шар сүүг сайн авахын тулд сайн шахахын тулд хоёрдугаарт нэг шар сүүг чинь өвлийн өдөр чинь одоо бид нар ааруул хийн шүү дээ одоо ингээд нөгөө пермтэй өөрийн үнэтэй учраас айргаа эсгээд хийж л байгаа юм. Тэгэхээр энэ юу гэж гадаа ингээд шахахаар арсанд хөлдөж шүү дээ. Тэгэхээр энэ үйлдвэр дотор төмпөн дээр тавиад том төмпөн савн дээр тавиад тэгээд төмпөн сав руугаа шар сүүгээ гоожуулахын тулд энэ доороо нөхтэй ийм одоо шахурах гэж байгаа. Тэр манай нүүдэл зөвөрийн байр цагаат дэне одоо тоног хэрэгсэл зохион бүтээдэг төвтэй. Тэр төв маань тэр нүүдэл зөвөрийн торон байр цагаат дэсвэрэ чатаадаг байр. Тэр одоо Монгол гэр, тэр одоо сав суулга, тоног төхөөрөмж одоо бүгдийг нийлүүлээд 2 сая 250 мянган төгрөгөөр одоо бид нар ард түмэнд нийлүүлж байна, олон хүн авч байна. Ингээд хэдэн өдрийн дотор ер нь ааруул өрнөж шиг байна. Ааруул бол одоо ингээд өчигдөр одоо уржигдөр шүүгээд өчигдөр шахаад одоо энэ өглөө оруулж ирээд ингээд одоо энэ өдөртөө оруулаад тавгандаа хийгээд үйлээд одоо ингээд шахлаа. Хорхоо ааруулаг сайн тэр торлолтой шахаад тавхад маргааш орой хайрцагт орно. Кевин ааруул бол нөгөөдөр орой хайрцагт орно. Тавгнэдээ бол 6-аас 7 хоног. Тэгжээж одоо хатаа сэвэрнэ. Хорин 3 жилийн турш бас сүс цагаан эдээгээр бас боловсруулж 13 нэр төрлийн бас бүтээгдэхүүн бол үйлдвэрлэж нийслэлийн бас хэрэглэгчдэд бол хүргэдэг байгаа. За бид өнөөдрийнхөө сурвалжлагаар бас програм бас үйлдвэртэй бол танилцаж за сүүсэн бүтээгдэхүүн хэрхэн үйлдвэрлэдэг талаар бол сонирхолтой ярилцлагыг бол өрнүүлсэн юм. Ингээ бидэнтэй хамт байсан үзэгч танд баярлалаа. Харин хөтөлбөр маань үргэлжилж байна.